харагдаж байна уу? Сайн уу залуу саа? Демоногийн Демоногиваас ганц асуулт өдшийн болон эхэлж байна. За, эхлэе. Хүнд өдөр байлаа. Хамгийн анхны нэг л асуултанд хариулна. Явъя. Сайн уу Жека? Санаж байна. Сайн уу хоосон толгой? Асуултаа залуу саа. Гурвалжин будаа авсан уу? Гурвалжин будаа. Чорлонгийн цаас. Үнэндээ бол би гурвалжин будаанаас залхаж байна. Юм болохоор л гурвалжин будаа авахаар дэлгүр гүйдэг. Зөвлөлт засаг бутарлаа. Гурвалжин будаа. Доллар унлаа. Гурвалжин будаагаа л авна. Бурхан эзэн гурвалжин будааг тусгайлан бидэнд зориулж бүтээсэн байх. Тийм л байна. Хэмнэх үднээс. Ер нь бид хамгийн хэмнэлттэй залуус байхаа. Зөвхөн бид л бид рүү залгавал харилцагч эргүүлж залгах вэ гэдгийг мэддэг. Уудтаа цайг 15 удаа яаж хандлавал цай цайтай төстэй байхыг мэднэ. Сайтангууд маань хүртэл хэмнэлттэй залуус шүү дээ. Өөрөөр яаж тайлбарлах вэ? S-класс унсан хэрнээл зогсоол дээр дугаараа цаасаар хатгалдаг шүү дээ. Хэмнэлт үү? Хэмнэлт л байх та. Үгүй бол тэнэг байх. Ингэж л хариулъя. Хариулт таалагдаагүй бол уучлаарай. Маргааш дахин уулзна. 20 цагаас. Диманагийн бас ганц асуулт уламжлалт булангаараа. За баяртай. Баяртай. Нагийн хөл хороод. 1-р анги. Уг нөхцөл байдалд бүх шаарлалтад арга хэмжээг авах хэрэгтэй. Манай улсад тулгарсан асуудлыг мэдэхгүй хүмүүст хүртэл эзэн хичээвэл заяа хичээнэ гэж ярьдаг шүү дээ. За. Дима, сэн үү? Хэржүүн үү? Хөл хорой тогтоосныг сонссон биз дээ. Тосгоноос гаргахгүй хаалт тавьсан. Яасан ч гаргахгүй. Дима, ажил гэхэр юм байхгүй. Гэхдээ бүгд байна. Игорь Крутой, Биско, Лешенко, үнэн шүү, хурдл. Нэг мөн ханиаднаа сайгаа тухан уу та? Тэнгэ гарах боломжгүй гэж хэлээд байж тий. Өмнө нь ийм юм харж байгаагүй. Цуврал кинонд хүрдэл. Болто, урдчлагааг нь аваад үрсэн. Төрсөн өдрийн эзэн чирж байгаа. Халивэ, цургаагаад ирэн шүү. Үгүй бол мөнгө урсах гэдэг байна. Ямар анх удаагаа биш тий. Юу гэнэ? Анх удаа биш ээ гэж байна. За за, нарга. Харга болохыг бодъё. За. За, эргээ залгая. Зя, хаанд юу барих гэж байна? Энэ юу юм? Паша тэндэг. Эмэгтэй чи хэм бэ? Мэтгэл ихлээрээ. Нарга, нарга. Данс хасх руу орхоос илүү ховор хардаг эмэгтэй. Хонгороо. Чи дуулч хаалт зогтдаг штэ. Гэтэл одоо завтаа болсон. Хин би юу вэ гих завтай? Наста. 4-7 хоногийн хөл хорой. Юун 4-7 хоног? Тийм ээ. Мэдээгүй мө. Зүгээр хөл хорой гэсэн штэ. 4-7 хоног юм уу? Тийм ээ. Хэдсэн мэнэ. Хараад. Тийм ээ. Чи бид хоёр уу? Тийм ээ. 4-7 хоног уу? Хонгор мэн. Балсараас ч урт. 4-7 хоног. Тийм ээ. Ингээд дэлгүр явах уу? Чи жинхнээсээ тэнэг юм уу? Хөл хорой гэж хэлээд өгч штэ. Гарч болохгүй гэсэн үг. Бас юуны чинь дэлгүр вэ? Дөнгөж Италиас ирсэн биз дээ. Тээшнүүд чинь арай гэж чихэж оруулсан. Хонгор минь. Өмсөх юмгүй чи харсан. Хамтдаа харсан штэ. Интернетээс захиалж болно штэ. Хонгор минь гооч байна. Алуул дээ. Тэгье, тэгье. Захад. Чи ямар ухаантай билээ дээ. Хамгийн ухаантай нь. Заавал захиална. Хашиот минь урагшаа. Алуу? Зя? Энэ ямар хөөрхий юм бэ? Улаан? Улаан байна гэд боддог? Улаан байна шүү? Тийм ээ, гэхдээ найтайсан. Тэгсэн, найтайсан. Бас хөөрэ ханиалгасан. Танахаар бол гимгүй юу? Тэгвэл энэ яаж байна? Дөнгөж сая Италиас ирсэн.
Тийм ээ. Бурхны урлаар цаг оллоо. Бидний ажиллаж байгаа гэж хэлээгүй юу? Юу? Ажиллаж байгаа гэж байна. Гадаадад байсныг яаж мэдсэн байх вэ? Миний зээлийн картыг хямдаг байх. Тийм ээ. Тусгай алба шүү дээ. Өөр яах юм? Тийм болохоор эмнэлэг рүү өөрийнхөө карттай яваарай. Юу? Мэднэ, мэднэ, мэднэ. Аюулгүй байдлыг чинь бодсон тоо хэлж байна. Одоо цаг ийм болсон шүү дээ. Аймар. За яв. Чемоданаа бэлд. Хоёр тоо яв. Тийм ээ. Яв. Яаж ийм юм болдог вэ? Хэрэг хугацаанд авч явж байгаа лээ. 2-7 хоног. Тийм баг уу? Коронавирус шүү дээ. Сайн шалгах хэрэгтэй. Шинжилгээний хариу гарсны дараа л хугацаа тодорхой болно да. Наа. Шинжилгээ? Шинжилгээний хариу маш удаан гарна. За за. Ийм хүнд нөхцөл байдал донд ажиллаж байгаад чинь баярлалаа. Та энд гари үсгэ зураад өгөхгүй юу? Дуртая. Хайртай шүү. Дима, Нагиев. Бүхнийхээ нэрийг өөрөө бичнэ үз. Буцалсан усаар шээ салдаг. Аль би туслая. Баярлалаа. Энэ баримтлах зүйлс. Гэлэлээ. Юу баримтлах гэж? Хөл хорионы төрөм. Ямар хорио? Юу гарч болохгүй мө? Хатуу хориглоно. Ойлгосон уу? Ботагны цүнх. Хочор Эрдэнэ чи өвдөе. Алдна гэж юу? Наадха сейфэнд хийгэж эмлэгт яах юм? Юу гэж байгаа юм бэ? Одоо бүгд эмлэгт байгаа. Куршавел, Сицил. Юу гойлох жишг очиж болохгүй шүү дээ, зөв үү? Зөв үү. За. Наадх чинь тийм ээ. Эмч зай барих хэрэгтэй гэсэн. За, баяртай. Яв да, тусламаар угааж хүрч болохгүй, эмч хэлсэн. Зүгээр дээ. Сэтгэлээр унжглаа. Бүр маш их унсан. За, хонгор минь, яв. Чамайхан санда. Яв да, хонгор минь, явж үз. Бадарсан, хоригдсан. Хорийн 2-7 хоног гэрээс гарч болохгүй гэсэн. Энэ удаад надгүй аргалахаас. Тийм аа, өөрөө л мэдтээ. Энд баня ургант хэрчгсэн байна. Мэдчихв үсттэй. Тэгвэл банят таатглаа шүү. Хүлээ. Байна уу? Тийм аа, байна уу? Байна уу? Эй, жүжигч мөн үү? Хагуу жүжигч мөн. Юм идэх хэрэгтэй юу? Хэрэгтэй. Дэлгүр гарыг. Зөв үү? Зөв. Ердөө энэ. Тийм болохоор хүлээ. Удахгүй ажиллаа. За. Үнэн дээ. Тал хаваад л ирнэ. Новшима. 50 орхих гээд байна. Новш гэж. Новш. За. Тийм аа, гүүж эхэл гэж хэлсэн биз дээ. Хаалгандаа хөрөв үгүй амьсгаа татал. Би сайн гүдэг. Амьсгац юм алгаа. Шүдний ломб унха шахлаа. За за. Тэгэд яах вэ? Өмдөө талиад гүйн. Чи органтик болон бусад шуналт ардыг зогсоож бай. Би яаж игээд очимц. За за. Хурдан ботоо, хурдл. Бас шиг юмнаас мултрах хэрэгтэй байна. Бастай нүүр тулах цаг болсон. Хинтээ. Бас биш ээ, хөл хорой. За бод бод бодооч тээ. Ойлголоо дээ ма. За за. Басыг яая та. Хөргөлт. Хөргөлт, хөргөлт. Хөргөлт, хөргөлт. Хөргөлт. 30 минутын дараа. 3 цаг хүлээлээ.
сайн байна уу? Нэрлэлгүй үед. Би Чинжүний харшилтай. Танай бүх юм Чинжүүтэй. Энхэд эрхчлөөнд ямар байна? Өдөржингөө гарсангүй. Сайн. Хүн байхгүй, машин байхгүй. Зөвхөн би. Жамшууд, жамшууд бас Илья. Илья яугаа хийж байгаа юм? Бүүмэд. Хотод ажилдаа гэдэ манад орсон. Бид чинь хотоор явдаг. Цагдаа оролддоггүй. Цагдаа оролддоггүй? Тийм ээ. Сонс. Амармар байна уу? Амранга 40,000-ыг олно. Ээ, царайлагч хэлээ. Бие бол зархгүй шүү. Энэ хоол аав. Наад бие чинь хэрэггүй. Ингэж хэлэх өдөр эрдгэл юм байж. Хувц чинь хэрэгтэй. Тэгээд 40,000-ыг өгье. 5,000. Сая хав 5. Бас захиалга хүргэж өг. Болж байна, хүргэе. 5,500. Битгий давраад бай, заа юу. За. Коньяк уухгүй шүү. Цуглуулганых. Эцгүй хогор чинь жорлоо орж болох уу? Тэгэхгүй бол хөл хориогээд худалдааны төв хаалттай, Макдоналдс хаалттай шээж болохгүй. Шээ. Бойлертай жорлон байгаа. Тийш шээ. Тэгэхгүй бол I'll be back. Би I'll be back биш ээ, би Адис. Адис I'll be back. I'll be back биш ээ, Адис. Болсон. Болоо. I'll be back. Адис. I'll be back. Адис. Сайн уу? 2 метрийн зай барина. Залуусаа, би нөгөө үчи минт хадагтай нойдо. Би нөгөө Димитрийн наги байна. Петро биш гэдэг чинь харж байна. Өвчтэй гэж яагаад ирэв? Мас амны хаалтгүй. Цэвэр агаард харшлаад байна. Удаан гарсангүй. Яагаад өвчтэй гэж бодов? Эхнэр чинь явахыг харсан. Болдо. Италд байсан гэд авч явсан мэт зтэй. Харин та хөл хоринд байх хэвээр. Бүгд л энэ тухай ярьж байна. Бас жагааны тулааны тухай. Цагдаагийнхан сэргэлэн залуус л да. Эхнэрээ би өөрөө зохицуулсан юм аа. Явуулахын тулд ойлгож өгөө үст. Та харж хэвтэ. Түр гараад ирээ. Хүмүүс өхөлөөж байгаа. Гарга маар л байна. Баригадаас хойш шүтэж ирсэн шүү. Гэхдээ би баригадад тэр яхав гэсэн чи баярлаа. Гарлаа орлоо гоож байна. Ангэж. Үдшилтэд Песков ирсэн. Тэр найтайгаа хэлвэл хэн найтайхыг ойлгож байгаа үстэ. Хэн? Нөгөө. Аа. Тийм болохоор чадахгүй. Боломжгүй л дээ. Намайг очихгүй бол бүгд өйдөж өхөн. Тэр нь санаа зовтолгүй. Өөргөнт байдлыг аврахаар ирсэн. Өйдөхгүй гэсэн үг. Тэр юу аварна гэж? Хэнийг аврах юм? Бүх юм хэлүүлдэг. Харин би бол өөрөө. Тийм шүү. Залуус та нар хошин шогийн мэдрэмжтэй байх хэрэгтэй. Байдлыг аварна гэн шүү. Хэнийг ч аврахгүй. Бүх үгээ хэлүүлдэг. Харин би бол өөр. Сайн байна уу? Та чи галзуураа юу? Яасан? Амны хаалтгүй, фэйлгүй ингэж ойртоод л. Одоо л найтаж байгаа биз? Сайн дүн тавьчихараа. Надад. Thank you.
Хосарч, нагай юм хүргэлт хийж байна. Асуудалгүй биз? Асуудалгүй. Тэгэд яасан ширүү юм? Чи нэр гутаасан. Яаж тэрв? Би дандаа 4.9 оноо авдаг. Харин чи дунд авлаа. Сонс. Хүн тусалж байхад харин чи хүний аж тус мэддэггүй амтэн. Ойлгох юу вэ? Сандраад тэр штэ. Ажил бүтлгүүтэд байна. Чи ч гэсэн хүн юм байгаа үстэ. Ойлгох ястаа штэ. Эцээцт. Хүсвэл мөнгө нэмж өгье. Эсвэл ингэ. Би хоол захиалъя. Чи хүргээд ир. Тэгэд онд тавья. Хүргэлтийн ажилтан бие үнэлдэггүй. Бурх мэнэ гэж. Би сар гаруй хичээж ажилласан. Би хүндэт самбар дээр байдаг хүн. 4.9. Чи амьдралыг минь сүрүүлч хилээ. Таргада хэлвэл төмсгийг чинь шаранда. Ойлгосон уу? Төмсгөө мөн шаруулах байх та. Халаа төрхөж. Би авах ёстой. Авч л байхгүй юу? За. Тийм качиж сайн чадлаа та. Ирчгээд найтагаад ягаад гом бэ? Найтагаагүй. Агаард харшилсан юм. Гараагүй удаад тэр. Энд өөр нэг асуудалтай байна. Адидас та муудаад. Яг гэж залгав. Хэний хилээд байгааг ч ойлгосонгүй. За тэр яхаа урдчлагаа буцаахгүй гэж тохирсон. Сайхан мэдээ байна. Тэгэд юу гэхээр нэг хийх юм байна. Юу? Чи лайв хий. Лайваар төрсөн өдрийн эзний дуртай дуу туулаад тэгээд л болоо. Намаг яаж дуулдгийг мэдэн штий. Дуртай дуу нь юу юм? Тийм а чи агуу чүжигч. Одоо нэрийг нь явуулъя. За за. Дараа тухта ярья. Чи явсан уу? Явсан. Явсан гэж хэвчээ. Одоо Надежда Павлов над зариулаад Надяд дуртай дууг нь дуулъя. Дулаахан үдэш ганцаараа зугаалan тэрийг эргүүлж чадахгүй гэж ороо зөөлн шивнэн өөр хүнтэй байхыг ч харна. Чи биш бол сайнсан. Гэвч түүний дэргэд чи явна. Тэр чамайг үнсэн. Хайртай гэж хэлн. Шөнөөр тэвэрн. Цээжиндэ наан. Харин би шанлан зовн. Хайрандаа зовн. Зургийг чинь харан санагалцэн. Нэгдүгээр анги төгсөв.